Тийм ээ. Өө таны тав гутгаллаа шүү дээ. Өөр яах юм бэ? За, сайн байцгаана уу? За, өнөөдөр бид хоёр шийтгэлтэй тоглоомныхоо нөө үргэлжлэлийг явахаар боллоо. За, тэгэхээр яг одоо бид хоёр Stand Off 2 гэдэг тоглоомыг оруулсан байна. За, тэгээд Steakhouse-аас одоо цаснуудаа сонгосон байгаа. Би өнөөдөр Infinix GT 30 Pro-г сонгосон байгаа. За, би бол Doogee V40 Pro-г сонгосон байгаа шүү. За, дэлгэцний хувьд бол ерөнхийдөө бол ойролцоо 144 Гц-ийн дэлгэцтэй. 120 Гц-ийн дэлгэцтэй. Аа. За, тэгээд харин нэмэлт триггерээрээ бас илүү давуу талтай байгаа. Минийх бол одоо энэ хажуу талын дээд талтай товчлууртай гэсэн үг. Минийх бол батарей болон хамгаалтаараа давуу талтай байгаа. За, яг тэгээд тоглоомд одоо тэгвэл хэн илүү сайн байх нь хоёулаа үзэх үү? Үзье. За, тэгээд шийтгэлтэй байгаа шийтгэлийг хэсгээс үзээрэй. Бид хоёр одоо тоглоом эхлүүллээ. Би бол тэгэхдээ бас жоохон давуу талтай байх гэж бодоод байгаа шүү дээ. Утсаа. Нэмэлт триггертэй болохоор триггер чинь бас тухтай юм лээ. Дээрээс нь шууд так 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 гэж дараад чинь. Та зүгээр нэг гарч ирээ бэлтвэл бэлтчих. Йоо. Хэддэг шийдэлж явахаар тэгээ шүү дээ. Та ямар усад тоглож байгааг мэдж байгаа юм? Аа, намайг. Ямар утастай? Тий. Яадаг утастай тоглож байгааг мэдэж байна уу? Юу гэсэн, яадаг утас юм? Doogee брендийн хамгийн өндөр үзүүлэлттэй утас шүү дээ. Ее. Хаашаа буудаад байгаа юм бэ? Та нуугдаад байж зээ, би таныг очиод аалъя. Mind game штэ. Оо. За. Яаж энд байхаа? Би бараг танд нэг шийтгэл өгөхгүй л шиг байна даа. Юу. Нэр удаан тоглоом юм. За, ингээд Infinix GT 30 Pro ялалтыг байгууллаа. За, тэгээд Infinix GT 30 Pro ямар ч байсан тоглоомын одоо үзүүлэлт бол тоглоход бол тухтай байдлаараа бол нэлээд сайн юм байна. Давгүй бол сайхан гоё тоглож байна. Хазалт мэдрэгдсэнгүй, smooth зөөлөн гоё дэлгэцтэй. Одоо триггертэй, дээд талтай одоо хажуу талтай товчлууртай нь их гоё байлаа. Одоо шийтгэлийн хэсэг. За, тэгээд бодож бодож байгаад энэхүү халуун ногоотой гоймонгийн соусыг идүүлэхээр боллоо. За. За, ерөөс гоймонгийн шууд энэ юм уу тий? Тэгэлгүй байт. Яг энэ халуун ногоо нь. Энэ тэгээд булдак крем. Би танигаас уг нь зөөлхөн шийтгэж ирсэн да. Чи ярьсан энэний талын заяа. Хөө. Талын одоо л идэх хэрэгтэй. Заналтай авч ин зэ. Дараагийн тоглоомыг чи сонгож болно. Аа яа. Эрхийг чамд өглөө. За. Биш, араас нь гоймонг нь хэн идэх юм? Энэ чинь миний шагнал. За. За маа. Яг би шууд сорчих юм уу? Тэ, шууд сороод талын. Би тал биш вэ гэдгийг өөрөө мэдэх болно дараа нь. За, тэгээд ерөөсөө 1 минут бол ус уухгүй. Stop watch. За. За, түвшиндээ хасах хүндлэх гэж шүү дээ. За, би яг цаг харсан байгаа шүү. За. За, 1 2 3. Байж л та, байж л та. Байж л та. Идэл окей гэнгүүт чи би цагаа дарна шүү. Би тэгээд талын идсэн хэсгийг нь шалгана угаасаа өөрөө. За, ид. За. Тал нь мөн үү? За, дарсаа. Тал нь мөн байна, мөн байна. Нилээн тал бас. Талаас бас жоохон илүүг нь идчих шиг л боллоо даа. Өө, царайгаа дээшээ дээшээ. За, 13 секунд болж байна. Яа, энэ бас чанга байхаа. Царайгаа дээшээ дээшээ. Өө, наа чи ходоод хөндөөж штэ. Царайгаа дээшээ харуулаа. 28 секунд болж байна. Одоо энэ арай ч их хэсэг нь улайсан бай. Өө, наа чи мивад гарцсан биш таахан. Яаж вэ? Аа? Аймар байна. Аймар байна. Тэгээд энэ мэтчлэн халуухан үзүүлэлттэй гар утаснууд Steakhouse-ын дэлгүүрүүдээр зээлээр худалдаалагдаж байна. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол коммент үлдээгээрэй.